парламентод Монгол Ардын намын бүлгийн 49 гишүүн олон нийтийн боломжийг хулгайлж жидүүгийн сангаас зээл авсан хэрэгт нэр олбогцсон. Жидүүчин гишүүдийн асуудал нийгэмд дүүлэн тарсан тэр үед Монгол Улсын ерөнхий сайд Монгол Ардын намын дарга хүрсөх Улсын хурлын чуулганы эндэр дээрээс жидүүчин гишүүдэд хандаж авсан зээлээ төлөх Монголын ард түмнээс уучлалт гуйхыг хатуухан санаусан. Хэрвээ уучлалт гуйхгүй бол дахин улс төрд оруулахгүй, намын нэрийн өмнөөс албан тушаалд өгөхгүй гэдгийг анхааруулж байсан. Би энэ зээл авсан гишүүдээс ард түмнээс уучлалт гуйхгүй бол та нар дахиж нэр дэвшихгүй шүү гэдгийг бас энэ ч дахин хэлчих. Ардын намын нэрийн өмнөөс улс төрд барилдахгүй шүү. Энэ зээлээ төлөхгүй бол ард түмнээс уучлалт гуйхгүй бол. Манай нам бол ардын нам болохоос биш. Авилгалч нарын олигархуудын нам биш. Өнөөдөр жидүүгийн хэрэгээр Улсын хурлын гишүү асан Солтон 3 жил, Ундармаа 2.6 жил, Дам Бочор 3.6 жилийн хорь хаалтар шийтгүүллээ. Нөгөө хэсэг нь төрийн өндөр албан тушаалд оцсон буюу жидүүгийн хэрэг шүүхээр хүрсгүй хүмүүс болон бусад гэсэн ялгаатай шийтгдэж байна. Тодорхой хэлбэл Монгол Улсын ерөнхий сайд хүрсгүй практикийн хүн улс төрийн гол хамтрагч Улсын хурлын гишүү асан Содбаатар жидүүгээс 1.2 тэрбум төгрөгийн зээл авсан. Гэтэл түүний хуулийн байгуулах шалгаагүй 2020 оны сонгуульд мандат өгөөгүй гэдгийн цаана Хөрсгүйн засгийн газарт Монгол Улсын шатар сайдаар томилогдсон. Монгол Улсын ерөнхий сайд Хөрсгүйн жидүүчэнд албан тушаал өгөхгүй гэж хэлсэн амлалт амьдрал дээр зөрсний тод жишээ нь энэ томилгоо болж байна. Түүний хэлсэндээ хүрдгүү гэдгийг батлах хамгийн хариуцлагагүй томилгоо мөн болж байна. Монгол Ардын намын дарга Хөрсгүйн ойрын хүн гэдгээрээ жидүүч нэртэй болсон ч хуулийн байгуулгад дуудагдахгүй байгаа өөр нэг эрхэм бол Улсын хурлын гишүү асан энэ хоёр юм. 2.4 тэрбум төгрөгийн хөрөнгө орлогын мэдүүлэгтээ тэрээр жидүүгийн сангаас хоёр чудаа зээл авсан, түүнийг сайдын суудалд тавиагүйч Монгол Улсын ерөнхий сайд хөрсөх дэрэгтээ ахлах зөвлөхөөр томилсон. Засгийн газрын хэрэг эрхлэг газрын дэд даргаар ажиллаж байсан Бат Эрдэнэг шударга өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газрын даргаар Хөрсгүйн засгийн газар томилсон. Гэтэл Бат Эрдэнэ засгийн газрын хэрэг эрхлэг газрын дэд даргаар ажиллаж байхдаа жижиг дүнд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас эхнэрийнхээ нэрээр Рич Хойлон компани 400 сая төгрөгийн зээл авч өгсөн. Тухайд Бат Эрдэнэ өргөдлөө өгч албан тушаалаасаа чөлөөлөгдөж байсан ч Хөрсгүйн засгийн газарт шударга өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газраар эргэж ирсэн.